3 40 Наманхбаатар. Он байгалийн элгэнд сүр босгон сөмбөрлөсөн. Ордос нутгийн орчинд мөр тасган сүндэрлэсэн. Очих чагийн хүрдэнд сүжиг аргамжин бууралдсан. Одон судрын хуудсанд сүсэг аргадан чинхэрдсэн. Өлгийн нутгийн минь сүлд болсон уран биш. Өр жирхнээ минь шүтээн болсон түшигт хаярхан. Хан хурмастын мэлмийд чичиг болон ургасан. Хайрав тохойн өлмийд чимэг болон ханарсан. Хаан суудлын дэргэд хань болон танхайсан. Хатан нүүдлийн хажууд хана болон ханхайсан. Ялдармаг дарханаа омог бадраасан домогт түшээ. Ёс шувуунаа домог хочроос омогт хайрхан. Ногоон шимлэг бэлдэн жээр хулан сөргөлсөн. Номин сахлах ойд нь жирлэг амьтан шивгэлсэн. Нойтон чиглэг хөндийд нь хандгай бог тэгшсэн. Ноён сүрлэг оргилд нь харчгай начин халисан. Унасан халуун шороогийг минь манад сууралсан түшээ. Уусан арван усыг минь сахиж байрлсан хайрхан. Арсан дарсантай ангалаас нь аршаан булаг ундорсон. Арчиг гавиртай хяраас нь анхилам үнэр ханхалсан. Агруу зандантай хананаас нь аргал угалж харайсан. Асгах халилтай хаданаас нь алаг бүргэд сумудсан. Будант галавын шуурга сөрсөн мананд түшээ. Буурал хорвоогийн тоос нөмөрсөн буянт хайрхан. Тэгшгэн уулам оройд нь адуу мал алагшсан. Дэлгэрхэн уудам хормойд нь айл өрөх нутагшсан. Дээд шүтээнд овоонд нь хүчит бөх жодоглосон. Дэхвэ хэлбэрт бараанд нь хүсэлт уянга бадагласан. Мяндсан чинхэр униарт туниардан харагдах түшээ. Мяралжих торгон жиргэлгээнд униартан үжигдэх хайрхан. Алус холоос дүрсэлбэл агшраа хонгор өвгөн шиг. Ачи хойч нь хураад арвуул хориул суугаад шиг. Асган дороос жураглавал говь галбирах нь охин шиг. Алтан биеэн чимээр гоёлж гангалж байгаа шиг. Аялж хүрэхээс нь урд алдар нь бодогдох түшээ. Авирж гарахаас нь өмнө аглан санагдах хайрхан. Хавар чагийн урханд хайл урсган нь уянгарсан. Халуун зунай улиралд хараа баясган солонгорсон. Хамбан намрын сэрүүнд ан сануулан бүртэлдсэн. Хахир өвлийн хөөтөнд чан савсвал нь өндөлжсөн. Натаг савтгийн сүгтэй бадралт дэрвэлжин түшээ. Найраг шадын хөхтэй бахралт тамгалжин хайрхан. Бор дохойн хөрсийг хөвөө даран тамгалсан. Бурхан галднай сүнсийг хөшиг яран хадгалсан. Богд уулын тэрүүнийг угтваргүй тулан үжүүлсэн. Боржигнай талын тэнүүнийг угсаа жалган харуулсан. Хөвөн үүлэнд ороогдсон чилэгэр өндөр түшээ. Хөдөн мананд бүрхэгдсэн чинхэр сүндэр хайрхан. Эхэс дэлхийн хачныг энх ертөнцөд мэдрүүлсэн. Эжнээ далдын хүчнийг энэ орчлонд бадруулсан. Эд эрдэнэсийн баялагийг энгэр жоодон илрүүлсэн. Эргэх эрнээ чинээлгийг элгэн түмэндэн таниулсан. Мөнгөн сарнай туяанд үүрэд сүмэлжих түшээ. Мөнх тэнгэрийн хаяанд үнэт гялалзах хайрхан. Харан баясч алхахаар журга үжисгүлэн тодорсон. Хайм бахарч авирахаар домог сонисголон тохирсон. Хайлан уярч дуулахаар хамаг жаргалан бялхарсан. Хайрлан мөрөөдөж дурсахаар омог жавхлан бадарсан. Үеийн үеэр нь шүтэх уран нүшийн уул. Үрийн үрдэн өмчлүүлэх уугал дархан хайрхан. Үеийн үеэр нь шүтэх уран түшийн уул. Үрийн үрдэн өмчлүүлэх уугал дархан хайрхан.